Сайн байцгаана уу? Ингээд өнөөдрийн хичээлдээ бүгдээр орцгоё. Өнөөдрийн хичээлээр болохоор бид шинэ дуу сурцгаан бас гам болон барилтуудыг сурцгаана. Хичээл дээр заагдах дуу маань болохоор цангасан бүг гэдэг дуугаа та бидний сайн мэдэх нэгэн дуу байгаа. За хинт фа мажор гэдэг функц. Фа мажор болохоор бүтэн барилт байгаа. Бүтэн барилт маань болохоор бид өмнөх хичээл дээр үзсэн 1-р хуруугаараа бүх утаснуудыг зэрэг дарж барих байгаа. За ингээд фа мажор болохоор 1-р ладан дээр 1-р хуруугаараа бүх утсыг зэрэг дарна. За ингэж дарсны дараа 2-р хуруу болохоор 3-р утасны 2-р ладан дээр дарагдана. Энд ингэж барилна. 3-р хуруу болохоор 5-р утасны 3-р ладан дээр барьлах байгаа. 4-р хуруу 4-р утасны 4-р ладан дээр барилна. За ингээд фа мажор гэдэг функц ингэж баригдаж байгаа. Ингэж баригдаж ингэж дуугарх байгаа. Бүтэн барилт барихтаа анхаарах зүйл болохоор энэ 1-р хуруугаа маш сайн дарж сурах хэрэгтэй. Одоо жишээ нь ингээд дуугархад аг сурж байгаа хүмүүсийн бүтэн барилт болохоор зарим нэг өнгнүүд нь дуугардаг байгаад байгаа. Яг та бүтэн барилтаа барьчаа бүх утсаа шалгаж нэг нэгээр нь дуугаргаж үзээрэй. Бүх утаснууд маань цэвэрхэн дуугарстаа. Зарим нэг дутуу байсан тохиолдолд яаж дуугарах вэ гэдгийг сонсгож зүйлээ. Гих мэдчилэн ч юм уу яг өнгөө дуугаргаж чадахгүй. Бүх утаснуудаа цэвэрхэн дуугарах хэрэгтэй. Гэж. Тэгэхээр бас дотоо барих ч юм уу тийм тохиолдолд гитар маань яг зөв өнгөө дуугаргаж чадахгүй. Бас яг буруу бүтэн барьж чадаагүй тохиолдолд гитар маань зөв өнгөө дуугаргаж чадахгүй. За тэгээд бүтэн барилтыг та яг анх удаа гитар сурж эхэлж байгаа бол бүтэн барилтыг тийм ч хурдан бас тийм ч амархан сурч чадахгүй. Тийм учраас танд нэлээд ихтгэл сургалт хэрэгтэй. Тэгэхээр та ян зүрийн бүтэн барилтыг ян зүрийн талаас нь барьж, ян зүрийн дуун дээр бүтэн барилтыг оролцуулан барьж тоглож сурах хэрэгтэй. Ганц удаа тоглооч юм уу, шууд тоглож сурч чадахгүй гэж би бодож байна. Бүтэн барилт маань одоо бидний өнөөдрийн дуун дээр фа мажорын бүтэн барилт оролцох байгаа. Тэгээд дараачийн функц маань болохоор ре минор гэдэг функц байгаа. Бид өмнөх хичээлдээ ре мажорын функцийг үзсэн. Ре минор маань болохоор ре мажорын функцээс нэг хурууг ингэж тавьснараа л ялгаатай байдаг. За тэр маань болохоор 1-р хурууг 1-р утасны 1-р ладан дээр, 2-р хурууг 3-р утасны 2-р ладан дээр, 3-р хурууг болохоор 2-р утасны 3-р ладан дээр тавьж байршуулна. Өмнөх ре мажор дээр болохоор 1-р утасны 2-р ладан дээр тавьжсэн бол одоо 1-р утасны 1-р ладан дээр тавьснараа ялгаатай байгаа. Ер нь бол бидтрийн гитар хичээл маань яг тийм хүндэрсэн онлайн тал руугаа биш, зүгээр энгийн байдалтай ер нь заагдж байгаа гэдэг та бүгд бас ойлгох хэрэгтэй байхаа. Ре минор функц маань болохоор яг ингэж дуурах байгаа. Бүгдээрээ ре минороо дуурах гэж үзье. Ингэж яг ийм байдалтай дуурах хэрэгтэй. Хэрвээ энээс өөр дуурч байвал та функцээ буруу барьсан байна гэсэн үг. Тэ ре минор функц дээр дуурхтаа нэг анхаарах зүйл болохоор та 6-р утсаа дуурх ёсгүй байгаа. Яг бол 6-р утас маань ре минорын функцэд оролцож байгаа өнгнүүдээс өөр өнгө дуурхж байгаа учраас хэрвээ та 6-р утастайгаа цуг дуурх юм бол яг цогцолдохгүй дуурх байгаа маа. Доотлын 5 утсаа дуурх ёстой. Гэж дуурна. За дараачийн функц маань болохоор ля минорын функц байгаа. Ля минорын функц маань болохоор 1-р хуруу 2-р утасны 1-р ладан дээр, 2-р хуруу 4-р утасны 2-р ладан дээр, 3-р хуруу болохоор 4-р утасны 3-р ладан дээр байгаа. Ля минорын функц маань ингэж дуурах хэвээр. Ер нь та бүгд анзаарч байгаа, энэ анзаарсан болов гэж би найдаж байна. Тэр болохоор мажорын функц маань
минорын функцнээс арай хатуу, а минор нь арай зөөлөн дуугардаг байгаа. Ля минорын функц маань яг ингэж дуугарна. Та нар бас дуугаргаж үзээд функцээ буруу барьж үгүй юу? Ижлэхэн дуугарч ийн, өөр дуугарч ийн үг гэдэг заавал шалгаж үзээрэй. Дараачийн функц маань болохоор ми мажорын функц байгаа. Ми мажорын функц ля минорын функцээс болохоор бүх хуруугаа нэг нэг утас дээш нь зөөх байгаа. За яг ерөнхийдөө тайлбарлал бол нэгдүгээр хуруу болохоор 3 дугаар утасны 1-р лаад, 2 дугаар хуруу 5 дугаар утасны 2 дугаар лаад, 3 дугаар хуруу болохоор 4-р утасны 2 дугаар лаадан дээр барьснаа. За ингээд ми мажорын функц дуурацгаая. За ми мажор маань болохоор яг ингэж дуурах хэвээр. Өнөөдрийн хичээлээр үзэх функцнууд маань болохоор энэ дөрвөн функц байгаа. За тэгээд өнөөдрийн бидний үзэх цохилт болохоор өмнөх хичээл дээр үзсэн цохилтыг сайжруулсан цохилт. Тэр нь болохоор юу гэхээр өмнө бид яг ийм цохилт үзсэн. Энэ цохилт дээр болохоор нэмэгдээд хаалт гэдэг шин зүйл орж ирж байгаа. А энэ хаалтыг одоо бид яаж хийх тухай заанаа. За хаалт маань болохоор гарын энэ алганы яг энэ хэсэг энэ доод хэсгээр утсан дээрээ дарж хаалтыг хийнэ. Маар цар хоёрын хооронд хэсэгтэр энэ алгаараа ингэж дарж хаалт хийж цөх байгаа. А хаалт хийж цөхтө болохоор энэ пик энэ гарын алганы доод хэсэг хоёр хоёлоо оролцсон гэсэн үг. Хаалттай ингэж дуурна. За тэгэхээр 2-а 4-а гэсэн хэсэг дээр яг дойлон дээр та хаалтаа хийх ёстой. За тэгээд цохилдоо хаалттай цог хийж үзье. Цохилдоо болохоор хаалттайгаа ихлээр ингэж сонсогдно. Яг шууд хэлвэл өмнөх цохилтноос хамаагүй дээр сонсогдно. Тэгэхээр хаалтыг яг миний сайн хэлсний дагуу яг пик утсан дээр хүрээд утсан дээр нь цогцох үед гарын алга маань утсыг хааж яг ингэж дуурах хэрэгтэй байгаа. Та бүгд яг дагаад ингэж хийж үзээрэй. Утс чинь ямар нэгэн яг тийм яг юм сул дуу аваа гаргахгүйгээр юм хаалттай дуурах хэрэгтэй. Гэж. Тэгээд бүгдээрээ дахиж цохиж үзье. За ингээ өнөөдрийн цохилт маань ерөнхийдөө бол ийм. Тэгэхээр та бүгд өнөөдрийн хичээлээс бол энэ хаалтыг сайн сурах хэрэгтэй, бас мөн бүтэн барилтыг маш сайн давтаж үзэх хэрэгтэй. За тэгээд өнөөдрийн дуугаа бүгдээрээ сурцгаая. Цангасан бог гэдэг дуу одоо бүгдээрээ сурцгах байгаа. Цангасан бог дээр маань болохоор өмнө үтсэн функцнууд маань ми минор бас бусад нь бүгд оролцох байгаа. Бас өнөөдрийн үтсэн бүх функцуд оролцсон. За тэгээд эхний функц маань болохоор до сол ля минор сол фа мажор сол до. Энэ болохоор цангасан бог дууны батгийн функцнууд байгаа. За дахилтын функцнт болохоор ля минор фа мажор до мажор фа мажор фа мажор ре минор ми минор тэгэд до мажор сол мажор ля минор сол мажор фа мажор сол мажор до. Аа сүүлийн тэр доо гэдэг хэлж байгаа. Тэр сүүлийн хэсэг нь болохоор яг та нар анзаарч байгаа яг батгийн функц маань тэр чигээр явж байгаа. Гэтэ энэ бол дахилтын хэсэг шүү. За тэгээд шин сурсан цохилтэн дээр бүгдээрээ дууга
тоглож үзье. Бадгаас нь бадаг, нэг бадаг нэг тахилтыг тоглож үзье. Яг бүхлээр бол ингэж явнаа. Дээрээс нь тийм нэмж хэлэхэд бид сойл гэдэг сойл мажорын функцийг ингэж барьдаг. Одоо тэгэхээр сойл мажорын бүтэн барилтыг яаж барих вэ гэдэг та нарт цааш өгье. Ер нь бол фатай яг ижлэхэн төстэй. Гэтэ бүх хуруунууд хоёр ладаар дээшилсэн байгаа. За нарийн тайлбарлал 1-р уруу маань 3-р ладны бүх утсыг зэрэг давсан байгаа. 2-р уруу маань болохоор 3-р утсны 4-р ладан дээр, 3-р уруу маань 5-р утсны 5-р ладан дээр, 4-р уруу маань 4-р утсны 5-р ладан дээр барьж байгаа. Өөрөөр хэлбэл фа функцэс яг 2 ладаар дээшилсэн гэж ойлгож байна. Тэгэхээр сойл мажорын функц хоёр төрлөөр та бүхэнд одоо заасан гэсэн үг. Тэгэхээр өнөөдрийн маань хичээл ингээд дуусч байна. Грин даалгаварт болохоор та бүхэн энэ фа мажорын функц болон сойл мажорын функц мөн хаалттай цохилтыг сайн давтаж сураарай. За фа мажор маань ийм, сойл мажор маань ийм, хаалттай цохилт маань болохоор бага та бүхэн гэрийн даалгавартай саяны хэлсэн гурван зүйлийг маш сайн тавтараа.